За халтар сайда. Одоо ингээд энэ төмөр замын энэ хууль нэг төмөр замын шинжилэл байгаас л гэж би бодод та. Халтар сайда. Та бол одоо ажил амьдралынхаа гараг ингээд төмөр замаас эхэлсэн хүн ингээд сайд боллоо. Дэд сайд байсан, төмөр замын дарга байсан. Тэгээ энэ хууль чи үзэхээр ер нь нэг юм зүгээр нэг үйл ажиллагаа нэг компани үйл ажиллагаа зохицуулах нэг юм процессын хууль маягтэл юм байгаад шүү дээ. Энд чи одоо саяын хэлж байгаа одоо нэг төмөр замын энэ салбарт өрсөлдөөн бий болох, манфолыг задлах, Улаанбаатар төмөр зам цаашдаа ер нь ямар компани хэлбэр ажиллах, нээлттэй компани байх юм уу, хаалттай компани байх юм уу, зах зээлийн зарчмаараа ажиллах хэрэгтэй шүү дээ. Өнөөдөр ингээд энэ Улаанбаатар төмөр замаас одоо бид нар ичиж байгаа шүү дээ. Нэг цагт эн чинь 40-50 км хурдтайгаар төмөр зам биз дээ. Цагт. Бусад улс орнууд ч одоо цагт саяхан хамгаалалтын сайд хэлж байгаа 300 орчим км хурдтайг ийм болчиход байгаа бид нар 5-6 дахин удаан байгаа байхгүй юу? 5-6 дахин удаан. Энэ утгаараа ер нь бол манай энэ төмөр зам бол одоо эдийн засгийн хөгжлийн уг нь би локомотив байх хэрэгтэй гэж боддог байхгүй. А гэтэл одоо бол та нар чөдөр хөгжлийн чөдөр. Өнөөдөр одоо ингээд төмөр замын бодлого гэдэг нэг юм гарцсан. Тэгээ тэр нь хэрэгждэггүй. Тэгээ бүгэн хэрүүл урвал одоо ингээд нүүрсээ хүртэл ингээд нүүрсээ машинаар экспортлог улс орон ер нь байна уу? Халдар сайтай та нэг хилээд гэж надад. Нүүрс экспортлог улс орон машинаар нүүрсээ зээдэг улс орон гэж байна уу? Өнөөдөр 20-30 сая тон нүүрс бид нар жилд гаргахад хамгийн багаар бодоход бид нар тон тутмаас 15-20 доллар алдаж байгаа шүү. 600 сая, 800 сая доллар жил бүхэн шүү. Олон сайхан залуучуудын амнаас алдаж байна энэ нүүрсний тээврээс болж. Энэ асуудлыг одоо ингээд бид нар нэг цэгт нь гаргаж энэ Монголын төмөр замыг хөгжүүлэх чиглэлөөр юм реформын хууль байх хэрэгтэй гэж би ойлгодог шүү. Одоо ингээд энэ вагон тавиулна гэдэг энэ танах чинь тарифтай болцсон юм шүү. Гар хөндрүүлдэг авилгалын тарифтай болцсон. Энэ замын үддээр чинь тэгтэгдэл юм байл шүү дээ. Энэ асуудал яг энэ хуулиар шийдэгдэж чадах уу? Ийм өрсөлдөөн бий болгож чадах уу? Шударга ажиллаж чадах уу? Компани журмаар ажиллаж чадах уу? Зах зээлийн журмаар ажиллаж чадах уу? Та энийг нэг хариуцлагатай одоо бас нэг хэлж өгөөч. Энэ хуульчны яг шинжилтийн асуудал нь яг юу вэ? Улаанбаатар төмөр зам, Монголын төмөр зам энэ төмөр замын салбарт ажиллагаа 500 орчим байгууллага байна гэж энэ танилцуулга дээр бичсэн байна. Энэ компаниуд чинь жинхэнэ утгаараа зах зээлийн зарчмаар өрсөлдөх өрсөлдөөнийг дэмжсэн ийм одоо хууль болж чадах уу? Та энийг нэг бүр хариуцлагатай надад нэг хэлж өгөөч гэж би бодож байна. Хоёрдугаарт нь тэр төмөр замын бодлого гэдэг нэг та нар юм ярьж байгаад өвсгөлөө төмөр зам тавина гэж баахан улс төрөө хэрүүл хэлсэн шүү. Баригдахгүй төмөр замаар ингээд ард түмнийг талцуулдаг та болоо. Боль. Энэ бол улсын хурал дээр тэр төмөр замынхаа бодлого дороогүй ингээд нэг юм консенсус гэрээ байгуулагдсан шүү. Энийг та цуцлах хэрэгтэй шүү. Асуултын хариултын дараа тайлбарлана. За, Лувсангийн халтар сайд. За, ер нь хуулийн гол үзэл санаа бол энэ төмөр замын тээвэр дээр өрсөлдөөнийг бий болгоё гэдэг зарчмыг баримталж байгаа. Тэрийг яаж хийх вэ гэхээр зэрэг өнөөдөр таны хэлдгээр төмөр зам дээр хөдөлгөөний хомсдол аль аль талдараа байна. Тийм ч учраас бид нар төмөр замын оператор гэдэг ойлголтыг энэ дээр оруулж ирж байгаа. Чингэлийг эзэмшигч, хувийн хөвчлийнхэн вагоноо худалдаж аваад тээвэр хийх гэж байгаа хинтч тэрэгээ түрээслүүлээд үйлчлэгээгээ үзүүлээд явах бүрэн эрхийг энэ хуулиар нээгдэх юм. Ер нь явж явж одоо төмөр зам дээр энэ хөдөлгөөний хомсдол цөөнгүү одоо хүмүүсийн бухимдал төрүүлдэг гэдээ яхаар гомн л дөө. Тэгвэл би бол нэг юмтай одоо бас санал нийлэхгүй байна. Өнөөдөр төмөр зам Монгол улс ингээд ковидын нөхцөл байдалд ажиллаж яхад авто бомбтууд нь хаалттай, агаарын одоо тээвэр нь хаагдцсан. Энэ үед хоёр хөрштэй одоо экспорт импортыг ганц залгуулж байгаа нь бол энэ төмөр зам шүү дээ. Тэгээд төмөр зам чөдөр биш, харин ч одоо өнөөдөр энэ улс орондоо чадах чинээгээрээ өөрийнхөө үүргийг гүйцэтгэж явж байгаа тээврийн салбар аа гэж би дотор нь байсан үнэ үед үздэг. За, энэ машинаар тээж байгаа одоо анханаас нь тэгээ тэгээ явцсан юм билээ, бол анханаас нь энэ төмөр замаа барих хэрэгтэй байсан байж. А бид нар энэ төмөр замаар тээхийн тулд төмөр зам одоо барьж байгаа юм. Өнөөдрийн байдлаар 5-7 орд газраас урагшаага цагаан цагаан адаас гашуун сухат ганц мод руу төмөр замаар тээвэрлэхэд 1 тонны өртөг 32 орчим доллар байдаг гэсэн ийм тооцоо байдаг юм байна лээ. А төмөр замын тээврээр тээвэрлэхэд бол нэг 8-аас 10 доллар болно гэсэн ийм тооцоотой бий. Энэ 5-7 гашуун сухай чиглэлийн төмөр зам бол өнөөдөр Монгол улсдаа 1-р зэрэглэлийн төмөр зам, уул зургуу зам төмөртэй.
дээрэс нь 8-аас 10 мянган тонны галтэрэг явах ийм одоо төмөр зам баригдах юм. Бид нар 22 оныхоо одоо хагас гэхэд энэ төмөр зам баг ямар ч байсан нэгдээд эхний галтэрэгээ явуулах байхаа гэж найдаж байгаа. За өрсөлдөөний хувьд бол би одоо дөрөв хилчлээ. Энэ дээр хамгийн гол одоо зүйл бол хувийн хвшлийг төлөхөө энэ төмөр замын салбарт оруулах. Хувийн хвшил гэдэг нь яг үхээр зэрэг оператор компаниудыг хэлж байгаа. Зүтгүүрээч оруулж ирээ төмөр зам түрээслээд явуулж болох. Богоноч болно. Шингэлгээч болно. Энэ нь бол нээлттэй болж байгаа маа. За Лусан Цэргийн гамбалын гишүүнийг нь тодруулъя. За халтар сайда та нэг хариуцлагатай одоо микрофон дээр нэг хариуцлагатай байр сууриа илэрхийлээ. Энэ хөвсгөлөө төмөр зам баригдана гэдэг ингээд нэг бахан төмөр замын бодлогод нь ороагүй. Тэгээ консессийн гэрээ хийсэн гэсэн нэг юм 2016 оны 15 оны засгийн газар хийсэн нэг юм гэрээ байдаг. Энэ инх хамгийн сайд бол одоо энэ бол ингээд юуны бодлогод ороагүй ийм гэрээ юм бэлээ гэж улсын хурл дээр сайд байхдаа нэг бүр хатуу хэлжээ. Тэгэхээр одоо ингээд энэ баригдахгүй төмөр замаар ард түмнийг талцуулж хуваагдах одоо болё. А тийм учраас та өнөөдөр нэг хөвсгөлийн ард түмэнд хандаад би нэг зам тээврийн сайд байхдаа ингээд нэг энэ хууль зөрчиж хийсэн энэ консессийн гэрээг цуцлана гэдэг нэг та нэг хариуцлагатар нэг хэлээд гэж. Би бөөрнхийн хариу сонсомооргүй ш. За халтар сайд 83. За энэ Монгол Улсын хурлын тогтоол 2018 оны 6 сарын 29-ний өдөр 71-р тогтоол төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлого батлах тухай Улсын хурлын 2010 оны 32-р тогтоолын хавсралтанд нэмэлт өөрчлөлт оруулах тухай. Ингээд төмөр замын тээврийн тухай хуулийн 8-р зүйлийн 8-1-ийн нэгдэх заалтыг үндэслэн Монгол Улсын хурлаас тогтоох нь гэж яваад 3-2-4-6-д Эрдэнт Арт Суур 780 км гээд энэ их хурлын тогтоол гарцсан байгаамаа энэ хамгийн дараа. Тэгэхээр зүгээр нөгөө талтайгаа хийсэн гэрээ бас чамгүй тийм хариуцлагатай гэрээ юм шиг үнэлээ. Тэгээ энийг бид нар судлаа. Өөрөөр хэлбэл энэ гэрээг нөгөө яам хийдэг үндэсний хөгжлийн газар хийдэг учраас бид нар одоо үндэсний хөгжлийн газартайгаа хамтраад энийг судлая. Тэгээ цуцлах одоо Монгол Улсын засгийн газраас ямар хариуцлага хүлээх, ямар эрсдэл үүсгэх юм гэдэг. За гишүүд асуулт